За төвшөөгийн подкаст эхэлж байна. За төвшөөгийн подкаст энэ удаа шүүдэр цэцэг ихчтэйгээ уулзаад байна. Тэгээ хүний амьдрал гэдэг чинь бас их сонирхолтой юм а. Яагаад би сонирхолтой гэж хэлээд байна вэ гэхээр намайг анхны киноны гол дүр аваад анх тоглож байгаа шүүдэр ихч мэн надаас ярьслаг авч ирсэн. Та санаж байна уу? Санаж. Тэгэхээр би танд ярьслаг өгч ирсэн бол өнөөдөр та миний подкастаар зочноор ороод ингээ ярилцж байна. Тэгэхээр бас юм одоо тэр үе бодох юм бол байнга солигдсон байх. Харин тийм байна. Амьдрал угаасаа их сонин штеп. Банк тэгж нөгөө эргэж хөрвж идэг. Тэгэхээр тэр үед уулзж исэн шүүдрийн ихч өнөөдөр битээр ингээ уулзахад бас он цаг хугацаа бас нэлээд өнгөрчтэй. Бараг 15-6 жилийн өмнө нөө та. 17 жилийн өмнө битээр ингээ бас яг ярьцлах хийгээл ингээ ширээний наан цаан сууж ялаа. Тэгээ өнөөдөр ингээ сууж байна. За тэгээд би хамгийн түрүүнд юу гэж асуумаар байна вэ гэхээр тэр үед байсан шүүдрийн ихч өнөөдрийн шүүдрийн ихч хоёр хэр өөрчлөгдсөн бэ? Та энэ дээр тавчхан бодлоо хэлээч. За баярлалаа одоо төвшөгийнхаа подкастнд. Би ч гэсэн нэрээ тэрийг одоо л санаж байна. Тэрнээс өмнө нь болохоор оо нөгөө Positive Mongolian энэ төр гэл одоо энэ нөгөө цахим ертөнцид их газар авцсан байлээ. Тэгэл их нэртэйгээ ам бас гоё влог хийдэг. Тэгээ тэр нөгөө эрэг залуучуудын өгөр бүлэд эдлэх нэг тиймэрхүү эрэг хандлаганд их уриалт юм байна л гэсэн бодолтой байсан. За одоо юу ярих уу гэж бодож байсан чинь нөгөө саяны юм мартцсан. Тэгэхээр төвшөө чинь тэгэхэд жүжигчний анги оюутан байсан. Дөнгөж оюутан болоод. Тэгээ нөгөө сэрчмэ хэд од болж байсан. Тэгээ ер нь тэр ертөнцөх өөрчлөгдөж тээ. Монгол орон чих өөр болсон байх. Тийм сэрчмэ таа ирж хайртай осод болоо. Тэр киноны Удам гэдэг тийм. Удам кино. Тэрнээс хойш нэр асар их юм өөрчлөгдсөн байна. Тэгэхэд би яг цохол бичиж дөнгөж эхэлжсэн баха хүмүүс сайн мэдчихгүй тий. Тэгэл тэр үеэс хойш 17-8 жил гэдэг чинь хүүхэд бол бараг л нөгөө хөлн дөрөнд гарна ганцхан төрөх тийм хугацаа өнгөрчөж тэгэхэр маш их юм өөрчлөгдөж. Миний хувьд бол дөнгөж орон цохоллыг эхэлжсэн. Ноц нэр аваад яг шүүдэр цэцэг болж эхэлжсэн л үе юм байна. Тэ. Тэгээд тэр үедээ би бол нөгөө холон туужиг яг бичижсэн баг шүү. Тэгээд холонгийн төвшөд нь бас энэ төвшөд тоглож болох юм байна гэх ухааны тэр үедээ л бас нэг кино батцсан байж хөрхий. Тэгээд тэрнээс хойших энэ он жилүүд зөвхөн одоо миний бичдэг номууд гэхэд маш олон болсон. Тэгээ сэдвэн ч гэсэн эхэндээ л би тийм Монгол одоо тийм залуучуудын сэдвэр л анх би зохиол бичиж эхэлсэн юм байна. Тэр үедээ бол хүмүүс таалагдчихэж одоо бол надад энэ Монголын тусгаар тогтнол Монгол үндэстэн яаж оршиж тэсж үлдэж ирэв те цаашаа бас орших уу эс орших уу гэдэг миний хамгийн их бодож авдаг юм болж угаасаа ч нас өөрчлөгдөж тэр үед ч би их залуусан юм байна шүү дээ. Тэгээд тэр хүний нас явах тусам бас сонирхлын хүрээ тийм маш их өөрчлөгддөг юм байна л да. Тэг өнөөдөр 1919 он одоо бол тийм 2019 2019 он тэгээд 1919 он гэдэг чинь Монголын түүхэнд асар их эмгэнэлтэй он байдгийг. Тэгээд тэр Монгол улс тусгаар тогтнол алдсан. 11 оны үндэсний эрх чөлөөний хувьсгалаар олж авсан тэр тусгаар тогтнолыг 8 жилийн дараа алдсан. Тэр ийм гашуу эмгэнэлтэй он байдаг манай түүхийн турш. Тэгээ тэр эмгэнэлт 19 оны 100 жилийн болж байгаа. За тэгээд миний одоо ярьж байгаа юм иймэрхүү маягаар өөрчлөгдсөн байна л да. Тэгээд энэ 100 жилийн дараа Монгол эмгэнэлт энэ түүхө битээ давтаас яа гэсэн тийм л бодолтой. За шүүдэр цэцэг ер нь л нэг иймэрхүү бодолтой. За тэгэхээр одоо би бас та бол нийгмийн ажил, за нийгэмд бол нэлээд хөл нийлүүлж халах нийгмийн мэдээллийг бол нэлээд сайн авдаг хүний хувьд би бас шивэдэд амьдраад удаагүй байна. Тэгэхээр та бас нэг надад зориуллаад яг Монголын өнөөдрийн сүүлийн үеийн нийгмийн байдлын талаар жоохон мэдээлэл өгөөч. Яг юу болоод байна энэгээр тавчхан. За би одоо яг дөнгөж ирсэн надад та яг юу гэж хэлэх вэ? Юу гэж мэдээлэл өгөх вэ? Одоо би тийм сайн мэдээлэл өгч чадах нэг үү? Ерөн зохиолч хүн гэдэг бол үндэснийхээ одоо хэл соёлын манаач. Нийгмийн амьдралын хамгийн өтөвтэй бас урагшин чирэгч тийм хүч байх хэвээр. Хүнийг ажиглахынхаа тухайд сэтгэлзөөч байх хэвээр. Тэгжээж тэр баатруудын сэтгэл санааг гаргаж ирнэ. Тэр бичсэн зохиол нь кино, жүжиг болдог тийм. Тэгэхэр чин одоо дүр бүтээгч. Тэр нийгмийн одоо сэтгэлзөөч байх хэвээр мө гэж би боддیں۔ Тэр талаасаа би нийгмийг маш анхааралтай ажигладаг. Тэгэд одоо энэ 21-р зууны одоо 20-р он руу орж яваа Монгол ямар байна вэ гэдэг
төрөн бие хэллээ шүү дээ 19 оноос тэр тусгаар тогтнолоо өөрсдөө үгүй хийгээд хятадын одоо дундад эргэн улсын туганд мөрөгсөн тэр эмгэнэлт явдлын 100 жил тохиож байгаа энэ цагт Монгол ямар байна вэ гэвэл баг зэрэг юм одоо сөрөг талаас нь харах юм бол бас хэцүү л юм харагдаж байна эдийн засгийн хувьд. А ер нь ингээд үндэсний сэтгэхүй талаас нь харахаар туулах ёстой юм а туулж гин гэж би боддгийн. Ингээд бүтнээр нь ингээд дээрэс нь хараад дүгнэх юм бол үнэт зүйлээ хайсан тийм монголчууд хөлөө олох гэсэн. Тэгээд улс төрийн эрх чөлөөгөө бас бүрэн ёсоор 91 онд л олж авлаа ш. Тэрнээс өмнө ингээд зөвл талбат улсын тохиураар л амьдэрдэг юм өнгөн дээрээ тусгаар оловч бас үзэл санааныхаа хувьд дагуур болс л байсан. Бид нар бие даасан улс төрийн эрх чөлөө бас байгаагүй штэ. Өнөөдрийн монголчууд тэрийг одоо зөв дөвнөх хэвээр. 91 онд бид хайчих вэ гэд зам дээр гарч ирсэн үндэстэн гэхэр чин одоо 30-аад жил өнгөрч штэ. Тэгэхээр яг хөлөө олох бол болоогүй. Гэхдээ энэ 30-аад жилд илүү сайн зүг бадлага явуулсан бол бид нэлээн юм гоё хөгжин цэцгэлж байгаа. Би нүдэн ханад төсөлдөг байхгүй Монгол хэрвээ тэгэхэд зөвөр явсан бол Улаанбаатар хот энэ төлөвлөлт шинээр баригдах бүх байшин сав. Тэгэд бид яг яаж мөнгө олох байсан бэ? Тэр зөвлөлт талбад бол тэгэд нөгөө нэг эдийн засгийн харилцан туслах зөвлөл гэдэг юмны юм уугчны үхтэсэн шүү дээ. Өнөөдөр тэрийгэ мэдхгүй бид цаахан амьдэрчсэн гэдэг байхгүй юу? Им нөгөө одоо нэг татаасаар амьдэрдэг улс исэн. Тэр татаас зогсчоол хэцүү байдалд орсон болохоос арчлаас олж хэцүү байдалд ороогүй юм. Энэ гашуун үннийг ойлгох хэрэгтэй. Бүх юмаа үйлдвэрлээл гой амьдэрчсэн. Үгүй манай нэг ч юм их ч худалдаж авдаггүй байсан. Тэ? Тэгээд зэсээ Оросд алдагдталтайгаар өгдөг юм л болс байсан. Тэгээд цахилгаан, шатхуун бүх юмаа авдаг. Тэрийг Оросоос өнөөдөр ч хивээр. Оросоос Ачинск гэдэг энэ хилийн цаана байдаг нэг юм нефт боловсруулах нэг тийм хотоос бензинээ ингэж цогсолтгүй авдаг. Тэгээд цахилгаан өөр цахилгаанаар өөрийгөө хангаж чадахгүй галуут нуур гэд нуур дээр байдаг тийм тэр жижигэн тасгнаас Монголын цахилгаан хамаардаг. Ийм л болсон. Тэгээд сайн тал нь бол бид өөрсдөө бие дааж цаашаа яаж хөгжихүү гэдэг улам цогсолтгүй л бодож байгаа. Тэ? Ийм л орон. Тэгээд хүмүүс нь энэ 30 жилд одоо тэр үед дөнгөж төржсэн хүмүүс 30 үрж юм тийм. Над чиг ингээд 20 насны босгон дээр арчлалтай учирсан хүмүүс 50 руу төхөж байгаа. Тэгээ энэ хугацаанд би боддгийн алдтаа ч юм их байна. Тэ ямар ч байсан ингээд дэлхийн бүх орнтой өөрсдийнхөө дураар харилцаж болно. Дил Монгол хүн дэлхийн аль ч орнд зорчиж болно. Тэгээ хэдийгээр нөгөө эдийн засгийн хүчин чадлаасаа болоод визний ангиллаар их доогор орж байгаа л да. Тэгтэл дуртай юм. Одоо төвшөө өртөл шигэддээ амьдэрч олж дээ. Энэ чинь бол алалт мөн шүү дээ. Мөн. Аа тэгэд хинэрч залахгүй гадаад бодлого явуулж болж гээ. За тэгэд үндэсний ухамсар сэргэлээ. Тэгэ тэрэнд нь авах хаях юм байна л та. Гэхдээ л бид өвөгд эцэгээ тухай хинээс жаахгүй ярьж болж гээ. Гэтэл 90-аад оноос өмнө яасан Монгол төвх ээж ярьж болохгүй, өвөгд эцэгээ ярьж болохгүй. Бүгд Оросын дохиураар энийг ярьсан хүмүүс нь феодал үзэлтэй хүнд тооцогддог. Жишээлбэл Дямбан Эрэнжин гэж бэлгөө их номч хүн ингэж ад үзэгдэж явсаар хагаад 70 наснда даруулгах хэрэгтэй гэж үнэн сонингоор нэг дормжлуулаад тэр хүний зүрх цогссон. Өнөөдөр бидэнд байгаас сайн тал бол бид өвөгдөөцийнхаа түүхийг, бахархлыг бас уналтай ярьж болж байна. Энэ дээр л бид нар цаашаа ухаантай байх хэрэгтэй. Залуучууд тэр уламжлалаас хэрэгтэйг аваад хэрэггүйг нь хаях тэр одоо зөв одоо шийдвэр сонголтоо хийж чаддаг л байх хэвээр. Тэгээ өнөөдрийн Монгол бол цаашаага яг ухаантай алхах тэмэл ийм сануулгын л үе юм. Тэгээд монголчууд ингээд монголоо хаяад гараад яваад байвал энэ нутаг дэвсгэр дээр хэн үлдэх вэ гэж л би хайдгийн. Тэгээд өөрсдөө ээлтэй нийгмийг өөрсдөө бүтээх юмсан л гэж бодож байна да. Тэгээд хинч бидний өмнөс бүтээж өгөхгүй. Тэгэхээр одоо төвшө буцаж ирж байгаа гэхээр надад айгүй гоё байна. За, таны асуусан асуултын дээрээ дахиад нэг бонус олгоод асуучих. Яг тэгэхээр таны саний ярьсан юм дээр заавал асуух ёстой нэг сэжим гараад ирлээ л тээ. За, та түрүүнд хэлсэн шүү дээ. Яг 90 он дээр арчлын юм дээр зам дээр бид ингээ гарч ирсэн. Тэ? А тэр үед нөгөө одоо энэ хөгжлийнхөө сонголт нь одоо ингээ лад үзэгтэй тээ. Хэрвээ бид нар зөв сонгоцсон байсан бол тэгээ та түрүүнд нэг хальт ярьлаа шүү дээ. Тухайн үед бодвол тэд нар хамгийнхаа зөв сонголтыг хамгийнхаа best хувилбараар сонгож өнөөдрийг хүрсэн байх. А хэрвээ одоо та яг зөв сонголтыг хэлээ гэвэл яг хөгжлийн ямар сонголтыг нэрлэж чадах вэ? Б
би арчлаас ухарч болохгүй гэж боддог. А тэгээд маш юм их нарийн байт юм байна. Би одоо яг тэр арчлыг эхэлж яхад бол тэр социализмын тэр хүнд хэцүү нухал одоо үзэл суртлын дарамтыг айгу мэдэрчсэн болохоор би арчлыг уугаалаад өгсөн хүмүүс энийг. А тэгээд тэр үед зарим настай хүмүүс энэ Америкийн арчлыг тэр чигээр нь авахул буруу. Одоо Азийн орнууд ерөөсөө ингэдэггүй. Одоо жишээ нь Солонгос хүртэл одоо чи Солонгос сурж ирсэн шүү дээ. Анх цэргийн дэглэмээс арчл руу орсон. А Хятад бол Хятад кам одоо юу? Хятад, Вьетнам гэх мэт орнууд болохоор эхлээд эдийн засгийн арчлаад дараа нь улс төр үзэл санааны арчл руу ордог. Энэ хос сонголт бол буруу гэж ярьжсэн. Би тэр үед аа муу хөгшин төгцгнүүд. Яста юу яриад байна гэж бодож байсан. Өнөөдөр би тэр хүмүүсийн ярианд авах юм байж. Яагаад гэвэл одоо улс үндэстэн болгоны одоо үнэт зүйл те тэр арт түмний ухамсар шал өөр байдаг болохоор яг тэр сүмийн одоо тогтолцоо те сүмийн цогцлолтын юм нийгмээс арчлыг шууд яг тэр чигээр нь авна гэвэл монголчууд христний сүмийн цогцлолтын юм одоо соёлтой хүмүс биш. Тэд чинь ингээд сүм сүм одоо яг тэр сүмдээ л очдог. Ням гараг болгонд очдог. Тэ? Тэгээ тэр өөр сүмүүд рүү явтгүй. Гэтэл монголчууд тийм биш. Дуртай одоо хийд рүүгээ ороод мөргөж залбирал гардаг. Тэр сүмдээ ямар ч татаас өгдөггүй. Тэр сүмд татаас өгдөг. Тэр сүмийн одоо хамплам буюу одоо номлогчийн номоор явдаг. Тэр одоо арчлан арчлан хүүсэн орнууд чинь соёл манахас шал өөр байгаа хгүй. Тэгэхээр тухайн үед авахта Монголынхаа нөхцөл зохицуулж авах байжтэй гэж би өнөөдөр бодож байна. Тэр үеийн хөрхийн тэр арчлагчд хөрхөд чаваас юу ч мэдэхгүй л авчилтэй. А тэгэд би энэ янз янз одоо дэлхийн удирдахчд те дэлхийн түүхэнд тодорсон хүмүүсийн намтрыг унших их дуртай байхгүй юу. Тэгэд харж хахад одоо энтхэг гэх мэт орны одоо тэр удирдахчд нь тухайлбал жавхарлал нэр шиг хүмүүс эхлээд маш их баруунчдаг байсан байна. Залуудаа ингээл Кембриж, Оксфордд очиад тий тэгэл нөгөө энтхэг нь тэр үед чинь ингээл шавар шавхаад байгаа хутгалдсан нүцгэн чавган гойлгочтой орн тий а тэр явсан залуучууд бол нийгмийн дэд давхаргынхан штэ. Тэгээд очиод шууд баруунжаал тэгэл тэдний тэр твэд даван костюмыг өмсөөл тий тэгэл бүр нүүрэн л одоо арьс нь л өөрчлөгдөхгүй цус нь л хуурахгүй болохоос ингээл англиар ингэж ярьдаг болол тэгэл английн тэр чөлөөт нийгэм ихнэрээ согдож үчлэгэнд очивол ихнэр нь нөгөө англ эмгтэй чинь яг ирчүүдтэйг айдлах ингээл юм юм яриа л тэ. Тим цэвэр баруунжаал буцаж ирдэг. Тэгэл баруунжуулыг гэхээр энтхгийн нийгэм нь яг л байсан чигээрээ байж байдаг. Тэгсний дараа тэр хүмүүс яг нөгөө манаа тэр 90-р онд ярьжсэн настачуудтай айдлах нь тэр нийгмийн хувилбарыг энтхгтэрэ энтхгийн хөрсөн дээр сулгах хэвээр байна. А дахиад өөрийнхөө гарч ирсэн үндэс суурнаас шин нэмийг олох хэвээр байна гэд эргээд үндэсний ухамсарлуугаа ордог юм байна. Тийм ч учраас жавхарлал нэрө охиныхоо хөвгөлтэйг шатаажсан. Нөгөө нэг Эндира Гандигийн хөвгөлтэй. Яагад гэвэл энтгэгчүүдийн үндэсний ухамсарыг сэргээхийн тулд энтгэл суурин дээрээс хөдлөх хэвээр байсан. Тэр твэд даван костюм өмссөн, өглөө овьясны цутан идэж кофе уудаг англи хүмүүс энтгэгийн тэр сайн сайн гойлгоч юм бод тий одоо тий одоо ухамсар цохгүй байх байсан байхгүй юу. Тэгэхээр нэг хөрсөн дээр бууж өгөхгүй. Буухгүй. Тэгэхээр Английн ардчлал хоёр шатны парламентыг энтгэхтэй зохицуулж авахын тулд энтгэх хүний одоо зүрх сэтгэлд унтчихсэн тэр энтгэх ухамсарыг сэргээхийн тулд өөрийнхөө твид даван костюмыг охиныхоо гоёмсог ийм леди хувцастай хүүхэлдэтэй шатааж аж тэр хүмүүсийг урайлан дотсон. Өнөөдөр манай удирдахчдад энэ ухамсар чалга 90-р оныхдт нь чалга энэ хүмүүс цөөн хүлээ тасраад явцсан. Энд л Монголын гоник байна. Зойло баха ус. Тэгэхээр би өнөөдөр хожимдоогүй дээрээ бид арчлыг авч үлдэх мөртлөө монголчуудад цогцсон зам юу байна гэдгийг харах хэрэгтэй юм байна л гэж боддог. Ачхан да. Тийм. За, одоо нэг супер асуулт байна. За, таны ингээ хийж байгаа уран бүтээл тий, ер нь ингээ таны хийж байгаа юмнууд өнгө төрхийг харахаар ингээ яг л саяны ярьсан юм ингээ гэдэг нь өөрийнхөө юмда шингээгээд байгаа байхгүй тий. Өв уламжлал. За, монгол хүн ямар байх ёстой? Энэ залуучуудад ингээ үлдээх гээд хичээгээд байгаа юм шиг надад харагдаад байдаг байхгүй юу? Ану хат ингээ харахад ч тий, тий. Сүлд нөгөө их тагны тухай хүл доктор гон заадс гээд энэ ч юм бол бүр ану хатан шиг баталцаагүй юм шиг олон жилийн өмнөх биш. Энэ саяны ярьсан нөгөө эмгэнэл
19 он. Аа тийм. Тэр хавцаа гал. Тэгэхээр энэ байдлыг л ингээл та ойлгуулах гэж энэ залуучуудад хэлэх гээд байгаа. Одоо энэ уран бүтээлч хүний нэг эмзэглэл яваад байгаа болов уу би хараад байгаа байхгүй. Чивэд ус болохоор ингээд байгаа юм билээ. Эзэн хаантай, эзэн хааны гэр бүлээр дамжуулж энэ нөгөө нэг үнэт зүйл, энэ бүх түүхээ ингээд эзэн хааны гэр бүл нь нуруунд дээр үүрээд үеийн үе залхамжлаад аваа яваад байгаа байхгүй. Яг улан сая битээр ярьсан юм тийм. Арчилсан орон. Арчилсан өөрсдийнх нь үнэт зүйл нь бас хамт хамтдаа эзэн хааныхын гэр бүлээрээ дамжуулж. Тэгэхээр тэр гэр бүл бол айгүй чухал юм хийгээд байгаа байхгүй. Шивэд хүн ямар байх вэ? Шивэд хувтас ямар байх вэ? Шивэд ер нь яг уламжил юу юм? Энэ бүгдийг тэр эзэн хааны гэр бүлээрээ дамжуул үеийн үе 100-ны 100-д ингээд дамжуулж авч үлдээд тайна. Тэгт өнөөдөр манай Монгол энийг авч явж байгаа хүмүүс нь ч гэдэмүү эдгэрн яг хэн байна вэ? Хэд уран бүтээлч байна уу? Аль эсвэл өөр улсууд байна уу? Энэ ингээд бас ингээд үеийн үед орхигдоол магадгүй 10 жилийн дараа гэхэд бүр байхгүй нөгөө нэг ингээд европчод нөгөө нэг юм алуух болох тийш хандаад ах шиг харагдаад ийл та. Та энэ дэрний төвчгөө өөрийнх нь бодлыг хэлгээч. Энэ өстой гоё асуулт байна. Тэр чинь л нөгөө манай монголчуудын өгтлээ хайрлаад өмөрөөд өгдөг орсууд үр тосдогцсон шүү дээ. Аа. Манай богт хаан дондогт болон хат хоёр чинь манай сүүлжин хаан хат хоёр тий. Ялангуяа хатны өвхлийг сэжигтээд 47-8 настай хүн ямар өвчнөр мэдэгдэхгүй 23 онд нас ороод. Тийм. Тэгээ 24 онд богт хаан тэнгууд Монголыг яаран коммунист орн болгосон. Тэгэхээр энэ хоёр өвхөж байж одоо төрүн чинь нээсэн тэр шведийн шиг манай одоо тэр уламжлал төр жасны энэ хоёр хүнийг байхгүй болгож ийж л улаан коммунист зам руу орулсан. За тэгээд манай бүх алт оргийнхан сэхэтнүүдийг 37 он бүгдийг хядсан. Бүр үр үндэсгүй. Одоо энэ жил богт хааны 150 насны ой. Бас дээрэс нь манай үндэсний эрх чөлөөний хувьсгалын удирдагч цогт их оронч хандорч Чин Вангийн бас 150 жил ой. Тэгээд Чин Ханд Вангийн нөгөө хамт орч сан гэж байдаг. Тэр хүмүүс сүүлийн 10 жил өрөөд минь хайгаад болохгүй байна. Ерөөсөө ийм хүмүүсийг ерөөсөө аймаг л устгасан. Тэгэд саяхан харин охиных нь хүү гэд нэг хүн гарч ирсэн. Тэгэд өргөмөл охин юм уу, жинхэнэ одоо цусн өөрийнх нь одоо төрсэн охин юм уу гэдэг нас тодорхойгүй. Тэр нь 100 гатхан жилийн өмнөх юм ингээд арчиж хайсан биз дээ. Мэддэг хүмүүс нь ярихаас айсаар агаал бүгд нас орцгаацсан. Тэгэхэр чин амар дамжсан түүхийг судлах боломжгүй. Коммунизм үед цохомл түүхээс. Одоо ингэж би ханд ван хошоо чимэн ханд дорч гэдэг баримтат каноны зөвлөхөр ажиллаж байгаа. Академич болдотор ханд дорч судлаач. Тэгэл яг л ингэж авч явсан хүмүүсийн үр удмын хүртэл хайгаад олтхгүй болтолно. Тэгэд хамгийн сүүлийн хаан Сэтэн хаан аваа нэрнг 1937 онд Оросд тас бодож алсан. Ингээл Монгол алтан ургийн хүмүүс ер нь л арчагдаж тоссон. Тэгээ өнөөдөр чиний хэлдэг зөв хэдэн урлаг соёлынхан ганц нэг зохиолч нар энийг авч явах хүсэлтэй. Бусдаар танилцуулах, тэг хүмүүст мэдүүлэх. Тийм л хүсэлтэй бас тасраагүй. Одоо тэгээд залуу уран бүтээлчд ч гэсэн одоо тэр зүрхний илэнгээл киног хүмүүс шүмжилж байгаа. Пүругаан зохиолын нэрийг авсан гэд тэр хүний зохиолын нэрийг авсан бол өөр асуудал. А гэхдээ нэг 30 гаруй насны залуу найруулагч ийм сэдвтэй киног цэвэр хувийн хөрөнгө оруулалтаар манжин дардлын эсрэг киног хийж байгааг бол би зөвлөгж бодож байгаа. Найруулагч Тамира. Тэгэд ийм л маягаар орлогийнхан цөөхөн эдэн сэхэтнүүд авч явах гэж байна. Гэхдээ миний шүмжилдэг юм сэхэтнүүд жоохон болчгараа. Тэгм доо халаа мота. Тэрийг л би өөрөө хүртэл орж байгаа шүү. Яа тэгэхэр би нэг урд тах хатах номоо нухаалсооч юм. Тэгэд нэг уран зохиолын хүрээний хідэн арчааг өнөхтөд би энийг дормжлоход чимээгүй л сооч яддаг. Гэтэл энэ чинь бидний тоогоо штт. Би энийг дормжлох уу хамтдаа гараа атгаад урагшаа энэ өв соёл үндэсний уран зохиолыг аваад явах уу гэдэг дэр зогсожохот нэг барууны нэг хідэн юм яг тэрэн шиг битсэнгүү энэ зохиолч биш гэж зогсож байгаа тэр нэг уран зохиолын жижигэн тоогоны хідэн догматик хүмүүс юма томор хармаар байгаа хгүй юу энэ үндэстэн дахиад дараачийн 100 жил байх уугүй юу Монголын зохиолчд монголоор бичээд уншиж хүн байх уугүй юу гэдэг тухай ярих болохоос өнөөдөр тэр хідэн мянган жил уран зохиол нь хөгжсөн хүмүүсийг харснаа тэр тэгэж өчгөө юм энэ биш шүү дээ Ийм л маягтай өнөөдөр монголчууд байж гэн энэ нь бол арилж ичих юм байна. Солонгос шиг ингээд яг үндэснийхээ соёлыг хөгжүүлэхин төлөө төр засгэнж бүгд орчилчтэн ч тий. Тэгээд сонголт нь ч солонгос ямаа л сонгодог, солонгос киногоо л үздэг. Ийм л байвал хоолоо хүртэл сонгоно. Яа тэгэхээр би 2-3 жилийн өмнө солонгос нөхөртөө нэг очлоо. Тэгээд
ачхаараа би за киног нь үзье гэдэг нь тэгээд би нэг хотл цагаан гүнжин киног хийх гэдэг эхэлсэн байсан болохоор түүхэн кино байна уу гэсэн манай солонгос найзууд Шадуу ханхүү гэдэг кино яг гарцсан байгаа шүүдрээ үзгээд тэгээд би нэг эмэгтэй солонгос найзтайгаа тэгээд нэг орчуулагч охинтой гурлаа үзсэн байхгүй тэгээд яг ургацын баяраар зориулж гаргаж идэв юм байна. Яа тэгэхээр бөөнөр амардаг тий нөгөө нийтийн амралт буюу паблик холидей тэгэнгүүт киногоо гаргах цаг хугацаа тэгж сонгодог. Тэгэнгүүт хөвгчүүлдэ нөгөө Шадуу ханхүүгээ үзүүлнэ гэд манай тэр найз зүхтэл билээдэ захиалсан мөртлөө надтай үз. Тэгэд нөгөө нөхөр нь шалаад өө манай ихнэр Шадуу ханхүүг хоёр үзгэнэ ш надад чи хадам аав ээжтэйгээ үзгэд билээдэ авчихсан ш тэг. Тэгчээд шүүдрэг үзнэхээр бас авчлаа гэд тэгээд тийм их оромж. Тэгээд Солонгосын нөгөө бокс офис гэдэг нөгөө нэг касынхаа орлогыг Шадуу ханхүү яг тэргүүлжсэн намайг очиход яг нөгөө гэр бүлэрээ хөвгчүүлдэг хөвгтдэг үзээ. Тэгээд тэр киногийн үзсэн чинь яг үндэ надад тийм ч гайхалтай санагдаагүй нүр хувиргалт ихэд бүр хогийн нөгөө тэр Шадуу ханхүүг ингээд нэг юм Монголын хор мөглөн тэдний хар нэг юм хайрцагт хийгээд шидэгж байгаа байхгүй аав. Тэгээд 7 хоног нөгөө хааны ордныхоо төв талбай дээр ингээд орхицсан. Тэгсэн чинь анх ингээд цус нь гарцсан нэг юм хүний цуснаас өөр тод яган өнгөр цасаа хийсэн. Тэгсэн чинь 7 хоногийн дараа хайрцаг нээсэн чинь цус нь яг тэр өнгөтэйгөө миний бүр инээд түрээд хүний цус 30 минутын дараа бор хөрөн болдог. За тэгээд Шадуу ханхүүгийн ээж нь гэсэн чинь эхлэхдээ нэг гой залуухан эмэгтэй ээжсэн аа 30-аадхан жилийн дараа бүр цагаан өмсгтэй болсон. Би дахиад шалаад тэгээ нүүр нь үрчлээгүү. Тэгээ би тэр солонгос найзтай танахан ийм их мөнгөтэй ч нүүр өөрөг чаддгүй юм байна. Энэ хүн ягаараа хөмсгөн цайж байгаа надад хүн чинь кино эхлэхэд 20-од настай. Одоо нэг 50-эдтэй баг чөөтэй эрт ойрлцоо. Хүний хөмсг 90-эд хүрчээч цайдэн гэсэн чинь айгуу дургуу уустаа өмөрөлт тэд нар чинь ингэж өөрийнхөө юмд хэр халтаахгүй шүү дээ. Цус нь бор болох хэрэгтэй гэсэн чинь за яах вэ? Уран сайхан шүү дээ чичээ. Тэгчээд бүх хувц нь цэв цэвэрхэн цав цагаан. Танахан энэ үедтэй амар эсэ юм бэл ч. Би бол шолоохон ярьчдаг байхгүй. Японы дарлын үед гэхэд мөөмө гаргацсан. Тийм наад хүмүүс чинь хитрхи цэмцгэр байна гэсэн чинь амар дургу. Тэгээд тэр киногоо үзэж гин тэ тэрэндээ хөрөнгө оруулж гин. Тийм л өгд юм бэлээ. Тэгэхээр бид хүмүүс одоо урлагийнхан ч тэр зүрхшэхгүй тэр сэдвэр хийдэг уламжлал урлаг соёл а хүмүүс нь ч гэсэн Монгол кино хог гэхгүйгээр солонгосод шиг үздэг хөрөнгө оруулдаг. Ингэж ч бид нар үрийг авч үлдэнэ. Яг л энийг л одоо ингээд таны хэлтэр зүг дот ингээ харахаарч л ойт уран бүтээлчд л ингээл энэ дээр нэг юм гуйлаг гуй. Тийм гуйлаг гуйгаал нэг хүмүүс таниулах гал нэг мөнгө хөрөхгүй муу хийж байгаа юм байгаа. Тийм. Гоочтуулан хийгээд байгаа. Тэр солонгосод тэр кино миний сонссноор 20 хэдэн сая доллараар бүтсэн кино кинон дээр цусаач хуурахгүй хүнийхээ нүрийг ч хуурахгүй тий. Тэгэд хийгээл нь шүү дээ. Тэр хүмүүс нь гоё гэж хөксчүүлтэйгээ үзад надаас өмөрч байна. Энд ч л тэр хүмүүсийн их оронч үзэл байгаа. Тэгэхээр энийг арт түмний эхлээд энийг сэтгэлгээг нэлээд сайн өөрчлөх ёстой юм шиг байна. Залуучуудыг миний ажилласнаар ингээд манай залуучуудын нэлээд тийм чадварлаг боловсралтай залуучууд нь бас хитрхээ баруун лугаа хэлбичээд юм. Уншдаг ном гээлт ихээр л нэг баахан гадаад ном. Бест селлер гэдэг. Гэхдээ тэндээс өөрийнхөө үндэсний дуу хоолойг сонсох уу? Монголыг тооч тед нар бичгүү. Тэгвэл тэр 10 номныхоо 5-д нь Монгол ном уншаач. Энэ надад аюу хоромч санагдаад байгаа байхгүй юу? Яг л жавхарлал нэр шиг буцаж ирээд энтгийнхээ хөрс рүү орсон шиг Монголынхаа хөрс рүү ороод тэгээд ч өнөөдрийн уран бүтээлчд үргэлж хог хийж байгаа биш шүү дээ. Жишээ нь миний номнод гээл тэгн нэг хөгийн шүүмжлэгчийн хэлснэр хараад байвал тэр чинь би биш байхгүй юу? Жишээлбэл хүлээ огторгон заадс боё их дагны өчл чинь би биш шүүтэр цэцэг биш энэ рүү шүлсэ өсчүүлж байгаа шүүмжлэгч ч биш тэр чинь зүгээр л манай түүх би тэрийг өгтлээ судалж хаад битсэн тэрийг бүр зохиогч нь биш зүгээр тэр түүх нь хинбэ гэдээ унших хэрэгтэй шүү. Тэгэхэд ингээл нэг одоо нэг тийм гойчлох өвчтэй болчих. Тэгээ уншиж байгаа номоо гэж хүмүүст харуулах гэж Instagram да, Twitter дээр оо би тэрийг уншиж байна. Оо би Орхон Памукыг уншиж байна. Хөөе Орхон Памук манайхны бичгүү. Тэр 10 ном, таны 10 ном гэсэн чинь нэг Монголын өнөөгийн сэтгэлд баахан гадаад энэ номнод тавьчихжээ. Талд нь Монгол ном байхгүйгээр үндэснийхээс сэтгэхүг авчих чадахгүй штэ. Тэрэнд нь нууц тавчаа авах хэрэгтэй, дашдорж, нацаг дорж авах хэрэгтэй. Тэр шүдэрцгийн нэг гоо ядаж ном байх хэрэгтэй. Эрднээ гоон тэр оюунгийн өгүүлгүүд нь байна тий. Хойд насандаа очирно байна. Тэгэд одоо тэр дамбын саран туяач гэсэн биччихлээн тий. Харин тийм энийг л одоо би бүр ярьмаар бүр хүмүүст ойлгуулмаар санагтаад идэх юм аа. За одоо хоёулаа нэлээд бас ингээд нэг их орон тий бос төлөв нэг том юм яриад
Яриа маань нэлээ хазаасан бол одоо арай сэдвээ нэг өөрчлөлмөр байна. Хөрсөн дээрээ боочих. Одоо нэг жоохон наашлаад одоо сонсож байгаа хүний хүртэл ингээд нэг жоохон нэг тийштэй гимээр сэдвийг би бас тантай ярилцмаар. За тэр нь юу вэ гэхээр сүүлийн үед манай хүүхднүүдэд манай Монгол ирчүүд маань голөгдоод байна. Тэгээд бас нэг хүүхднүүд маань гадны ирчүүдийг сонирхож гадаад ирэх хүнтэй одоо суух нэг тийм хандлага нэг ажиглагдсан байхгүй надад. Гэхдээ би энийг бол 100% баттай гэж хэлж болчиход байхгүй. Яг л түрүүний сүүлийн 6 зөвтгөх хэцүү тийм буруудах зөвтгөх хэцүү. Сүүлийн би 6 жил болсон Монгол байгаагүй болохоор бас сайн хэлж мэдэхгүй. Гэхдээ энэ байдал намайг Монгол өмнө суурь байхад байсан уу байсан. Гэхдээ өнөөдөр хүрээд ирэхэд огт алга болсноо гэвэл бас алга болоогүй байна. Тэгэхээр энэ яг л голөгдоод байна вэ? Бүсгүйч танаас яг л Монгол ирчүүд бит голөгдоод байна вэ? Та нэг нэг үгүй нэг хэлээч. За энэ бол их хоёр талтай юм. За. Тэ. Яг нэг талаас нь ярьчих юм бол болохгүй. Болохгүй. Ер нь одоо монголчууд ихэнх нь бурхны шашинтай шүү дээ. Би бол бурхны шашинтай хүн. Тэгээд бурхны шашинд ер нь дорны гүн ухаанд нэг төвч үзэл гэж үүтэй. За. Тэ юмыг одоо тийм төвч байдлаас сайнтай муутай нь ярих. Тэгж л хоёр талаас. Тийм хоёр талаас нь ярих тийм сэдв. Энэ монгол залуучууд яагаад ийм байна вэ гэвэл одоо муудал нь бол одоо тэр нэг гэр бүлийн хүчээр хийл эсвэл одоо эхнэрээ бие хүнийхэн талаас одоо хүлэн зөвшөөрч чадахгүй байх тийм эмэгтэй хүний одоо юу хийх юм зааж захирах гээд байх нэг тиймэрхүү талуудаас ажиглагдаад байдаг л да. Энэ бүхэн юунаас олж ийн гэхээр манай нийгэм өөрөө тийм байна. Энэ нийгмийн бүтээгдэхүүн шүү дээ тэр хүмүүс чинь. Нийгэм нь тийм байна. Эргэд явж явж ээжүүд нь хүүгээ тэгж хүмүүжүүлсэн бай. Бүр угаарсан яруу тийм. Тэгэд манай нэртэй яруу найрагч охингөө тэгэд өөрөө эмэгтэй. За. Би хүүгүүдээрээ хог асгуулахгүй гэд олон нийтийн өмнө яриад штэй. Ийм нөхцөлд тэр эргэжтэйчүүдийг буруутгах нь зөв үү? Гэтэл тэр хогон дотор ч өөрийнх нь бүхсэн арцсан цаас байгаа штэй. Тэг өөрийнхөө тэр тарьсан хогийг өөрөө яга хайж болдгүй. Тий. Энд л яг тэр одоо манай залуучуудыг одоо төлөвшөлт нь хортоогоор нөлөөлсөн нийгмийн өөрийнх нь үндэс ялангуяа тэр соёлыг тээгчд нь өөрөө эмгэгтэйчүүд гэдэг. Уламжлал соёлыг эмгэгтэйчүүд л гэр бүлд авч явдаг. Эхчүүд байдаг. Тэгэхээр айгүй хамгийн аимшигтай нь тэр хүүгүүдийг ээжүүд хүмүүжүүлээд байгаа болохоор эмгэгтэйчүүдэд буруу ногдоод байна. Буруудахаас аргагүй байна. Тэгээд эмгэгтэй хүн гэдэг нэг амар дутагдал нь бүр одоо энэ 20 дугаар зоноос өмнө дэлхийн бүх орнд эмгэгтэйчүүд хэцүү нөхцөлд амьдардаг. Одоо эмгэгтэй хүн даргалд байсан л тоо дэлхийн бүх соёлд. Тэгээд өөрөө тэр одоо соёлын тий хамгийн эмгэгтэйчүүдийг ялгуурсан ялгуурлал донд одоо цэцгэлж амьдарч дуусгараа бэрийгэ яг тэр өөрийнхөө амссан зовлонг амсуулах гэдэг. Энэ бол эмгэгтэй хүн гэдэг хамгийн муухай чанар. Тэрийг одоо тэр Симон де Бовар Дайвер Хүстэн гэдэг номонд эмгэгтэй хүний чинь харин өөрийн оршихуйх нь хувьд бүр хайр найргуу битсэн байдэн шүү дээ. Өөрөө тийм өрөвдмөр. Одоо христийн шашинд гэхэд эмгэгтэй хүн хамгийн бодзорт тооцогдчихсэн. Тэгээд бүр Атамын хавирганаас Ева бүтээсэн гэдэг шүү дээ. Тэгэхэр чинь эмгэгтэй хүн би дасаа оршихуй биш гэж үздэг байсан тэр урд нь. Европ ч гэсэн өөрөө тийм гайхмар жишээ биш. Өнгөн дээрээ нэг согтолцаал ингээл яваад идэг боловч ихэнх нь 20 дугаар зууны тэн хагас хүртэл эмэгтэй хүнд ерөөсөө нөгөө эдийн засгийн эрх чөлөө өгдөггүй өөрийнхөө өв хөрөнгийг залгамжлах эрхгүй нөхөртийнх нь нэр дээр болгочтой тийм инээдтэйсэн шүү дээ. Өнөөдөр харин европчуудын ирчүүд нь соёлтой өндөр гэж шүтээд байгаа болохос тэд нар чинь тийм дарлалт дундаас гарч ирчээ тэрнийга муу муухай байж гэж ойлгоод сүүлийн 100 жилд маш сайн шинжлэгдсэн. Шинжилж чадсан. Чадсан. А манайхан болохоор нөгөө ерөнхийдөө эмэгтэйчүүд нь чөлөөтэй байснаас болоод эрс шинжилгээ чадахгүй байна. Одоо заримдаа ингээл манайх чинь ингэж ээж өөлөө ээж ингэж одоо хүүхдүүдэд хүмүүжилж ирсэн. Манай эмэгтэйчүүд нүрээ таглалтгүй гэдэг ингээд жинхэнэ одоо дутагдлуудаа арилгаж чадахгүй шүү дээ. Энэ нэргээд өнөөдрийн шинэ үеийн охтуудад хэцүү байна. Тэгээ нөгөө хүүгүүдийг гэрийнхээ амир залах, эр хүний шүтэх гэд ингээд ахаар нөгөө хүүгүүд чинь би өөрийгөө залрах хэвээр. Одоо ихнэр гарч орох юм би заах хэвээр гэж ойлгочдаг. А эмэгтэйчүүдэд ч гэсэн тэр эрхчлэлэг жинхэнэ ухамсартай бас эдэл чадхгүй хүмүүжүүлж бас чадахгүй байна. Тэр охтууд. Одоо тэр эрхчлөө гэдгийг шүнжин нээшээ тишээ тэнэгч гэдэг юм уу зарим тийм бодолтой бас эмэгтэйчүүд байгаад тийм шүү дээ. Энэ бүхэн соёлын юм нэг зөрчилдөн.
Өнөөдөр яг би таасан хүн гэж хин хэдэн настагаас одоо өөрийнхөө хувь заяа авч явж чадах юм тий. А эрэгтэй хүн хин. Тэгэд өнөөдөр эрэгтэй хүнийг тэжээгч гэж ойлгоод эмэгтэй хүн өөрөө тэр нэг хоёр ихнэрийн хувьгаар нэг гажиг юм ярихаараа нэгийгээ тэжээж чадахгүй ч гэж эмэгтэй хүний амнаас гарч иж эргэд өөрөө яаж эрэгчлээд байх гэдэг юм. Өөрийгөө тэжээвэр амсан гэж мэдэрдэм байж штэ. Тэгээ эрэгтэй хүнээр тэжээлэх ёстой гэж боддгийм байна. Тэгээд бас тэр хувь батлагдаад бас тэжээж чаддаг хүнээр тэжээлэгж явах юм байна тэр хүн. Тэр өөрөө эмэгтэйчүүд ямарч арчлалын талаар бие хүний эрхчлөө өнөөдрийн Монголын хууль эрх зүйн тогтолцооны талаар ч гэсэн эр эмгүй ямарч ойлголт алга. Яагаад тэгэхэр үндсэн хуульд бүх хүн эрхтэй гэж. Тэгэхэр тийм хууль батлах боломж үндсэн хуульд байхгүй байхгүй юу? Яагаад гэвэл тэр хоёр их нэртэй байх гэдэг чинь полигам гэр бүл. Полигам гэр бүлийг хэрвээ Монгол зөвшөөрвөл эмэгтэй хүн ч хоёр нөхөртэй байхыг зөвшөөрөх ёстой. Яагаад гэвэл үндсэн хууль өөрөө тийм аль ч хүсэнд давуу байдал олохгүй хоригдсон шүү дээ. Тэгэхэд бүгдээрээ ингэж ярих юм манай нөхөр бүр шаалаад инегээд байдсан шүү дээ. Энэ хууль батлагдвал нөхөр маань бүр ингэж хэлдэг. За. Гэр бүлийн хувьд орчлт орно тийм үү? Бас үндсэн хуулийг орчлно. Тийм. Аа тэгэд аргатай ингэж орно. Монгол улсын иргэн, эрэгтэй эмэгтэй иргэн нэг буюу түүнээс дээш эхнэр ба нөхөртэй байж болно гэж орхоос өөр ямарч боломжгүй. Тэгэхэд бүгдээрээ яриад ах ямар инээдтэй хошин юм бэ гэд. Бүр хуйлаач мэдгүй. Тэгэд бодол төсөөлөлтөө нэг ноён. Тэгэл эрэгтэй хүн ноён байх нь шүү. Тэгэд хоёр эхнэр авч болох нь. Ингэж л ойлгож чи нэр юмгүй. Тэгээ эмэгтэйчүүд тэрийг эсэргүүцэж байгаа ганцхан өнцг нь нэгийгээ тийчээж чадахгүй байж гинэ. Тэг тийчээлэгч гэдэг амтан огт биш. Эрэгтэй хүн ч яг үнэндээ бол өнөөдрийн нийгэм тийчээх үүрэг байхгүй штэ. Хамтдаа л амьдралаа босгоно. Ийм амар зөрчил донд эрэгтэйчүүдийг шүнжлэх хэцүү. Өөр тэгвэл тэр хүн ч өөрийгөө тийчээгч гэж бодож байгаа юм байна штэ. Тэгвэл тэд нарыг хүчирхийлэх, захирах, дарангуулах зүг бол явчихна. Тэгсэн мөртлөө эргчлээтэй байх гэдэг. Тэгсэн мөртлөө эргэтэн үнээр тэжээлэх гэдэг. Эргэтэн үнийг тэгэл алихтай эр биш. Тэгэл одоо эмэгтэйчүүд ингэж ярьж байна. Одоо нэг юм шалчгансан нэг юм буур суургүй эргэтэн үнийг хүүхэн шиг гэдэг. Тэгвэл өөрөө тийм юм ба шүү дээ. Бүх эмэгтэй тийм юм байна. Ийм муухай үзэл өөр үндэстэнд байхгүй шүү дээ. Тэгэхээр өөрсдөө тэгж дормжилж боддог хүүхэн шиг залуу гэж ярьдаг. Ийм болохоор яаж эргэтэн хүмүүсийг шүмжлэх юм? Ийм л хөрсөн дээр эргэтэр хөвгүүд өсөж торонж байгаа болохоор тэд нарыг яаж барууны тэр юмыг зөв ойлгодог эргэтгшээдэг хүмүүстэй зөвлөлээд байгаа. Аа тэгээд тэд нарт бас дутагдал гэж ойлгож болохоор юм байгаа шүү дээ. Яг гэвэл тэд нар чинь бүх зардлаа хувааж төлдөг. Тийм. Санхүүнд тус. Санхүүнд тус та бүх юмаа хуваадаг. Гэр бүл болох тэр одоо сандлаг эргэтэн гаргахтаа маш их бодно тийм. Манад бол тэгэл зүгээр л баг орондоо орчхоор хол ихнэр нөхөр гэж одддаг. Хитрхийн нэг тийм төлөвшөөгүй нийгэм байна л да. Тэгэхэр төлөвшөөгүй эрэгтэйчүүд байна. Аа, эрэгтэйчүүдэд манай эрэгтэйчүүд маш их сайн талуудыг миний зөндөө л мэдж байгаа жишээн дээр эхнэрүүд нь төрөө альбан ажиллаал 1.7-800 мянган цалинтай мөртлөө 2 саяын гуталтай, 3 саяын цөнгөтэй, тийм. Тэгсэн чинь баян нөхөртэй. Тэгэд нөхөр нь тэгвэл ихэнх одоо барууны төлөвшсөн оронд эхнэрийг тэгж эдийн засгаар тэтгээд ямар ч ашиггүй ажил хийлэгдэв шүү дээ. Тэгээд дахиад бүр гадаад руу сургуульд явцсан. Тэгээд нөхөр нь хүүхдүүдэд хараад үлдсэн. Ийм эрэгтэй ч өөр оронд байхгүй шүү дээ. Тэгэхээр манад үнэхээр сайн залуучууд маш их байна. Одоо тэгэхээр хавтгаагаар нь манай эрэгтэйчүүд голөгдөж гин гэдэх боломжгүй. Тэр эр хүнийг тэжээгч гэж үздэг. Тэр эмэгтэйч яг одоо орчин үеийн эрэгтэйд голөгдөн шүү дээ. Тэгэхээр хин нэндэж голөгдөх үе байна. Эрэгтэй хүнээс асар их юм шаардаагаал яваад байдаг юм ихтэй өнөдр голөгдөн штэ. Тийм биз дээ. Тэгэхээр яг уу арай олон эрэгтэйчүүд нь боловсрлоор тутууч юм а тийм байгаа. Тэгэхээр эцэг эхчүүд хүүхдүүдэд хөгжүүлэх хэрэгтэй юм. Одоо энэ та түрүүнд айгүй чухал юм ярьлаа л та тий. Ээжүүд нь хүүхдэд хүмүүжүүлэхдээ гэр бүлийн тэр хүмүүжлийг олохдоо маш буруу эргээд бэлтгэж байгаа нийгэм рүү гарахтаа маш буруу үзэс суртлыг суулгаж өгөө гаргаад байна. Өнөөдөр тэр хүн хайж алахгүй. Гэрээ ажлыг ихнэр чи ингээд өөрөө бас бүх юм ин хийж өгөөд юм. Нялзраа хүүгүүдийг гаргаад диштэй. Тэр хүүчин одоо Испанд хүүгүүдэд гэрээ ажил сурах хичээл ордог гэж. Тэгэхээр тэр хүүгүн чин 20-аа 25-аа болохдоо өөрөө бүрэн бие даасан залуу нийгэмд очих хэрэгтэй байхгүй юу? Тэгсэн чин ээжээрээ ангил бандаж угаалгахсаар байгаа л ихнэртэй олонготой ихнэрийг бандаж угаалгахч болгоно гэд ойлгоцсон. Энийний буруутан ээж. Би бол тэгж л байна.
Тэгвэл одоо яг энэ 21-р зуунд энэ техник технологи мэдээллийн энэ зуунд ээжүүд ер нь яаж анхнаас эхлээд хүүгээ хүмүүжүүлвэл танд ер нь одоо энэ нь арай зөв юм даа гэсэн тийм бодол байна. Таны би одоо хүү байхгүй охтуудтай. Аха. Хэрвээ хүүс одоо надад хүүтэй хүүгүүд байсан бол би бандаж нь угааж өгөхгүй. Аха. Өөрөө угаа гэж хэлнэ. 7 нас хүрэхээр нь савн байруулаад өөрөө юм угаа. Бүр гараараа гэж хэлнэ. Яа гэвэл джинс тэгэл аймс энэ төр чи угаалгын машин хэрийг арилгаж чаддгүй шүү дээ. Эхлээд джинсний өвдгийг аймсныхаа өсгийг бол гараараа л угаах хэрэгтэй. Тэгчээ дараа нь угаалгын машин тэгвэл машгаад гарах хэрэгтэй та тийм. Тэгэхэр би өөрөөр нь л бүх юм хийх байсан. Тэгэд эхнэр бол ээж биш гэдгийг л ойлгуулна. Ээж ч гэсэн бас үргэлж тэгж бөөцөлж халбтаа юм биш шүү дээ. Би одоо охтодтой ч бас хилдэг байхгүй юу? Одоо ингээл Монголд нэг үр ачаараа тойруулах гэж нэг сонио ойлголт байх юм. Тэгээд одоо миний насныхын зарим нь ингээд ачмачтай болцсон л байх юм. Тэгэл ачтай болоод норж очиж байна л гэн. Мэдээж хүн өөрөө дмаа хараад уярах баярлах байх боловч хүн эцэг гэхэрэг үр хөвгтэй харуулах гэдэг бол өөрөө эмгэнэлтэй юм байна шүү дээ. Ягаад тэгэхэр хүн залуу насндаа үр хөвгтэй өсөх гэж маш их зовдог тий? Чада аа боллоо тий. Шүн ингээл ээж аваа хоёр хойлоод бас нүвчэн тусгаар нь ямар хэцүү лээ. Тэгээ хүүхдүүд том боллоо. Өөрийнхөө амьдралаар бас хүнд нэг амьдрах хэрэгтэй дээ. Би бол тийм үзэлтэй. Тэгэхэд ингээл ялангуяа охтууд ингээл ээж аваа хүүхд гаргаж өгчөөл гадаад руу яваал тий. Тэр бол айгуу утгагүй шүү дээ. Тэгэхэр би охтуудтай ч гэсэн хэлдэм би та нарын хүүхдийг харахгүй гэж. Аа хэрвээ хүүхдтэй байсан бол бас адилхан. Юм энэ жоохоо. Тэгээд та нарыг хөлийн дөрөнд гарын ганцх өнд хүргэх бол ээж аваа өр. Түүнээс цааш бүх юмаа өөртөө авч яваа л гэж хэлнэ. Хүүч бай, охин ч бай. Тэгээд тэр хоолоо хийх, амьс уугах бүгдийг би сургах байсан. Эрэгтэй хүүхэд. Тэгээд эмэгтэй хүнийг хүндлэх ёстой. Ягаад гэвэл чиний эхнэр ч бай, найз охин ч бай, бусад бүх эмэгтэйчүүд яг надтай адилхан. Эмэгтэй хүн маш олон юм хэцүү байдаг. Тэ? Тэрийг л би ойлгуулсан. За, үнэхээр ёо хариултаа бол авч чадлаа гэж ойлгож байна. Тэгээд бас нэг ийм юм би ажиглаж харсан юм аа. Одоо энэ Европоор ингээд аялаа, зугаалаад байгаа усуд ингээд харахаар дандаа хөксчүүл байх юм. Тэ? Аа тэд нар маань мэдээж хийдэг юм аа хийгээд Монгол гадаад уу? Монгол дандаа энэ одоо ингээд аялж байгаа усуд. Аа за залуучууд байхгүй нөө. Ер нь дийлийнх нь хөксчүүл. Одоо ингээд аялж уулчлаар явж байгаа юм үзээд ингээд аялаа явж байгаа. Европ явсан. А тэгтэл өнөөдөр манай нөгөө нэг тэд нар бол мэдээж юм уу маа хийгээд ингээд тэнийх өөр шимэгл хүртэл аялд зугаалал явж байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр манай хөксчүүл маань мэдээж залуу насндаа хийдэг юм аа хийцэн хүүхдүүдэд өсгцэн. А тэгээд тэд нар маань өнөөдөр яг тэр улсууд ч бас ингээд аялд зугаалал юм үзээ яваад чадчих дээ нөө. Яг төрөний нөгөө таны хэлдгээр хүүхдийнхээ хүүхдийг хараад ингээд гертэн дараагийнхаа юм энэ дэр та нэг өөрийнхөө үзэл бодлыг хэлээч. Хөксчүүдийн талаар уу? Тийм одоо үгүй тэр хүүхд эцэг ихэ чөлөөлчихгүй байгаа хүүхдүүдэд нэг зориулаад таны хэлээч. За би одоо хүмүүс заагаад их нэвэн. Гэтэ манай хөгшчөлд бас асуудал биш шүү. Саяхан тэр автобусанд нэг 13-таа охиныг хөөж басгаад түлхэж оногоогаад хөллийн гэмтээсэн эмэгтэй тэг 50 идэх настай өнгөсөн. Тэг Монголд одоо нэг байдаг юм нэг 50 гараал эрэнгүүтэй бүх залуучуудыг шөөмжлэх, дормжлох тий. Одоо эрэгтэй мөнгө хайсан харагдаад байна. Тийм эрэгтэй гэд бодсон. Аа. Одоо тэрийгэ болох хэрэгтэй байна. Би ч гэсэн одоо тэмч залуу биш. Гэхдээ би залуу хүмүүсийг бол хөндөлдөг. Яагаад гэхээр би залуу хүмүүсийг манай ирээдүй гэж боддог байхгүй. Тэгээд би дандаа сайн талыг харахыг хүсдэг. Тэгэхэд манай хөгшчүүл маш их өвчин ярддаг, бас тат дутагдл байх тий. Тэгэл дандаа л нэг халамжлуулчих хэрэгтэй гэж бас боддог. Одоо Вьетнамд ингээд гэр бүлээрээ очлоо. Аялал. Тэгсэн чинь тэнд хөгшчүүл нь гэл цайны газар, хоолны газар гэл ажиллаулалаа маш юм хөнгөн шингэн байж байгаа юм билээ. Тэгэхээр манад яг хөө тэгж бизнес эрхлэх боломж нь одоо баг л ах л та. Гэхдээ манай хөгшчүүлч гэсэн аль болохоор нэг тийм залуучуудтай тэрсэлдэх одоо тэднэрийг захирах, ялангуяа жоохон хүмүүсттэй судал булаацлахаас илүү нөгөө өөртөө одоо арчаатай. Аль болохоор хүнд өрөвдүүлэхгүй байх чинь хүний хамгийн сайхан юм штеп. Тийм байгаасаа гэж би боддог. А залуучууд бол аль болохоор ээж аваагаа зарцлахгүй байгаасаа тийм. Бүр нэг үр ачаа харах бол гоё ухааны юм. Тэгээд бас өөр хүмүүсийг эмээ өвөө гэх ер нь жоохон онцгүй. Өөрийнхөө л өвөө эмээ гэх хэрэгтэй шүү дээ. Чи одоо шивэдэд нэг хөгшнийг өвөө гэвэл бүр үнэхээр тэнэг үсттэй тийм. Тэгээд ялангуяа нийгмийн харилцаанд тэр хүмүүсийг жишээ нь одоо Монголд
нийгмийн зүтгэлтэнд зана гэдэг нэг гайхалтай юм хтэй байдаг. Тийм. Би бол хичээл гэдэг л дээ. Яагаад тэгэхээр манад нэг хатагтай гэдэг нэг тэр нэр томьёо алга. Тэгсэн чинь саяхан нэг бод жилийн өмнө байна уу? Занаа гэж нэг олон улсын хуралд яваад арчлалын ер нь партизан шүү дээ манай хүн чинь. Тэг хүний эрхийн зүтгэлтэй. Тэгэд ийм хуралд яваад би үг хэлээд ирлээ гэд нэг постлсан байсан чинь доор нь нэг залуу цоглог имээш үгцэн. Тэр хүний имээ биш өөрө тэмч нялх амтан биш 30 гарцсан. Занаа гэж даалтай. Тэгэд ядаж насын ч гэсэн бодохоор 30-д тэ хүний эмээ чинь нэг 90-д насны хүн байна да. Ээч чинь насны хүн ягаад эмээ гэж байгаа юм? Хоёрдугаар тэр хүний эмээ биш. Тэр чинь нийгмийн зэтгэлтэн. Тэгэхээр энэ монголчууд энэ нэг нийгмийн харилцаанд ураг төрлийн энийг инээдтэй одоо тийм нэг хандлага өөрчлөх цаг болжээ. Танихгүй хүнийг ядаж ихчээ гэж явах хэрэгтэй байна. Ахаа гэж явах хэрэгтэй байна. Угаасаа өөрөөс нь нэг 20-д ах хүн ягаад өв эмээ гэдэг юм. Айгу хошин. Гадаадд аавч байхааргүй залуу юм баах. Гадаад ч 40 мөч хүрчээж хөөгддтэй болдог үсттэй. Гэмэрхүү нэг энэттэй байдал маш их байна. Тэр хүн өөрийнхөө л эмээг эмээ гэж тэр хаа хамаагүй хүнийг эмээ гэх бол тэр хүнийг эмээ болох насанд хүрсэн гэсэн тийм дарамж отог байгаа байхгүй юу? Тэгээ манай зохиолч оюу их ч байна. Одоо саялан гавьт сэтгэлтэн миний найз л та олон надтай ээж шиг би ерөөсөө тэгж боддгоо нөгөө зүгээр үзэл санааны хувьд одоо Европ тийм штэ зүгээр найзлдаг битэр тийм найзлахгүй яг тэгвэл хоёлоо зохиолч болохоор яг тэр юм хүм бичих юм морх гэл бүх юм таардаг тэгээд би ихчээ гэдэг боловч найзууд хамт ингээл уулзалтанд явна мавна надад заримдаа надаас залуу хүнээс ч илүү залуу санагддаг яа тэгэхээр хоёлоо тийм зохиолч болохоор томоогүй сэтгэлгээтэй байхгүй зарим нэг сайн эзэгтэй мэдзэгтэй гэдэг хүмүүс заучлаар амар уйтгартай байдаг шв. Нэг юм хөгшин сэтгэлгээтэй үргэлж нэг тоосны алчуур малчуур тэгээл гэрээ гоё ялгах ороо нөхөр ирэхээр яг гоё л доо. Гэтэ надад уйтгартай байдаг хөөхгүй юу. Тэгээд аюу өгчтэй ингээд хөдөө хамт явах гэмээрхтэй. Яг л нөгөө уран бүтээлч хүмүүс болохоор надад ерөөсөө надаас 20 ихч 20 дээр ихч санагддггүй байхгүй юу? Нэг гоё химнэл таарна гэж. Таардаг. Тэгээд аюу өгч маань соёл урлагийн их сургууль дээр явж исэн чинь нэг аюутан эмэ уртын дооны анги хаана вэ гэсэн. Аюу өгч амар уурн хүрсэн гэж байгаа. Би чиний эмэ биш би яруу найрагч аюун гэж хэлсэн ч өдрөө гэсэн. Энэ нэг юм хэлээд байгаа зү. Тэгээд соёлын аюутан гэж ямар хөгийн инээдтэй сэтгэлгээтэй юм бэ те. Одоо энэ нэг одоо нэг овгийн байгууллагын сэтгэлгээнээс ядаж соёл урлагийнх нь гармаар байна. Хараа таньдгүй маа гэхэд ядаж ихчээ гэх хэрэгтэй шүү дээ. Тэр хүнд ямар утгагүй тэнэг санагдсан байх уу тий. Тэр нэг нал чалчал хийсэн энэ зангаас салахгүй л одоо чам шиг ингээл гадаа дээр явж гэтсэн хүнд үнэхэр хошин байгаа зүтэй. Тийм нэртэй тэр надтай нийлээд дуртай цагтаа хөдөө ингээд гараад яваад өгдөг амар задгаа сэтгэлгээтэй тий. Тэгээд үнсээ чамаага үнсээ гэдэг дууг цохиосон юм шүү дээ. Яг нэг бор автар авахсан юм ээ биш байхгүй юу? Тийм учраас тэр хүн өөрөө ууралсан байгаа байхгүй юу? Зөв шүү дээ. Занаа их ч бас тэр залууд би юм ээ биш, би чиний юм ээ биш гэж хэлсэн. Тэгээ баахан иргэний нийгмийн эмгтээчүүд ороод тэгсэн чинь тэр залуугүр ойлгохгүй. Яа юунд ууралтаад байгаа гудамжаар явж байгаа эмээ гэхээр дуртал байдаг шүү дээ гэж хариулжсэн. Тэгээд баг 20-од хүний комментны дараа анх удаа нэг юм за гэд өөрийнхөө комментийг устгасан. Айгу ууртаа гарцаа юм. Энэ манай нийгэмд өөрчлөгдөх юм маш их байна. Маш их байна. Сурах юм байна. Эмгтэн энэ дургуутдаг тэр оюун хүчин доторх сэтгэл зүрхэнд 20 хэдэн насндаа тэр шүлгээ бичээд явж исэн тэр л зүрх нь хэвээрэн штэ. 70 хэдэн жил өнгөрцөн. За, тав тэр яриа ер нь өндөрлөх тийш хандаж байна. Тэгэхээр одоо би сүүлийн бас нэг хоёр асуултаа илүү бас нэг гэр бүл рүү чиглэж бас танаас асуумаар байна. Хэрвээ нууц биш бол та гэр бүлийнхаа өөрсдийн төлөвлөгөөн дээр жишээ аваад ер нь залуу гэр бүлүүд ер нь гэр бүлүүд ер нь гэр бүл болохоор хос хоёр юу төлөвлөх ёстой юм алсыг яаж харах ёстой юм гэдэг талаас тань өөрийнхөө үзэл бодлыг хэлээч. За би бол социализм юм яа. Ямар ч төлөвлөлтгүйгээр гэрэлсэн хөө одоо тэр нуугч малх тий хууч нийгмийн бүтээгдэхүүн юм чинь. А тийм болохоор дөнгөж хайртай байхдаа л нөхөртэйгээ суудсан охинтой болсон. Гэхдээ би тэр үед л би Оросд сурж байсан байхгүй. Тэгээ охноо төрүүлчихэд буцаж яваагүй. Аа, буцаж яваагүй. Ягаад тэгэхээр би тэр охны өмнө хариуцлага хүлээх ёстой ээж хүн болсон болохоор одоо би буцаад явхаар тэр хүүхдийн өмнө ээжийн үргээ одоо гөксөрдүүлчин гээд би тэр ээж болохыг би ухамсартайгаар сонгоогүй боловч буцаж явах уугүй гэдгийг бол би ухамсартайгаар сонгосон. 20 настай байхдаа. Тэгээ миний тэр үед бол
45 хоногтой, 20 хоногтой, 2 сартай ээж дээр орхиод явсан. Нэг сар жилийн чөлөө авчаад аав ээж дээр орхиод явсан. Дөрөн л хүмүүс байсан Монголоор дөрөн. Би бол тэхийг хүсээгүй. Манай ээж тэгэхэд 46-атай тэгээд тэр үед политехникийн дээд сургууль багшилдаг байсан. Тэгээд манай дөрөн дүүг тэжээж гэсэн ээж аа хоёр. Тэгээд тийм нялхуухд тэжээх боломж ч байгаагүй, мөнгө ч байгаагүй бас би тэгж болохгүй гэж өөрөө бодож байсан. Тэгээ манай ээж чинь маш хүнд ажил хийдэг. Геолог юм багш байхгүй юу? Тэгээд ээж би ээж өмнөөс хүүхд гаргаагүй. Тэгээд 5 хүүхд төрүүлээд геолог юм багш профессор байх бол баруунд хизээч байдгүй зүйл. Монгол эмэгтэйгийн л үрдэг амар хүнд хувь тавилан. Дээрээс нь би хүүхдээр нэрвэх ямар ч боломжгүй би тэгж болохгүй гоо хүмсрэлсэн. Тэгээд би Монголд үлдээд Монгол улсын их сургуульд орж исэн. Тэгээд өөрөө нэг Оросд маш их хичээл орсон болохоор Монголд давтагдахгүй бүр Монголд огт ордгүй хичээлүүд орсон болохоор аягүй цөөхөн цагуудтай. Тэгэл дүүнэр мөнэртэй амжаал, нөхөр мөхөртэй амжаал охин өсгөж гэсэн. Тэгэхээр өнөөдөр оюутан багта бүх хүүхэд төрүүл гэж би шууд цагна. Энэ бол ямар ч боломжгүй байх ёсгүй зүйл. Одоо яг энэ яг өнөөдрийн нийгэмд би жирэмсэн оюутныг хараад би их харамсдаг. Нэгдүгээрт тэр оюутны нас гэдэг чинь маш их хариуцлага, маш их мөнгөөр сурдаг тий. Ээж аваахаа мөнгөөр сурж байгаа. Тэгээд хариуцлага. Тэгээд бас оюутны нас гэдэг чинь бүх одоо оюун санаагаа хичээлдээ зориулах хэрэгтэй. Аа нөгөө талаас хүн залуу байхдаа хөгжилдөх, баясах, цэнгэх бүх юмыг амсах хэрэгтэй. Тий. Тэгэхээр би одоо залуу гэр бүл гэж энэ яриаг оюутан багтаа гэрлэх бол бас л Монголоос өөр газар байхгүй. За яг хөө гэрэлж олно. Тэгвэл хизээч бүх хүүхд гарга. Ягаад гэвэл хүүхдэд тэжээх мөнгөхгүй шүү дээ. Хоёрдугаарт өөрөө маш их ядарна. Гуравдугаарт тэрийг бас аав ээж нь харна нөгөө төрөний битүүрийн яар. Тэгэхэр залуу гэр бүл хамгийн түрүүнд хизээ ээж аа болох л хамгийн түрүүнд төлөвлөх гэж би зөвлөн. Бас тийм бол хүн хүний амьдрал өөр учраас. Хамгийн чухал. Хамгийн чухал тэр манайхан докторант, магистрант, оюутан бүгдээрээ л төрөх юм. Тэгэд би бол өөрөө тэр үед төрсөн л дөө. Гэтэ би хэрвээ өнөөдрийн оюутан байсан бол би хизэж оюутан байж ч төрөхгүй байх байсан. Энэ цаг үед бол боломжгүй юм байна. Боломжгүй. Тий. Хоёрын хооронд сурах нь байна. Хоёрын хооронд хүүхдийн хүмүүжэл тий өсөх нь байна тий. Эдийн засгийн хувьд одоо юугаараа тий хүүхд төсгөх Монголд өнөөдөр хамгийн үнэтэй орны танд орж байна. Яг орлоготойгоо харьцуулахаар чи одоо ирээд ямар байх нүгэл аав яав тас бодож байгаа хэлгүүдээ тий цэцэрлэг ямар байна. Яг гадаадтай харьцуулахаар хямдхан мөртлөө Монголд олдог орлоготой харьцуулахаар цэцэрлэг өндөр үнэтэй байна. Сард сая төгрөгийн хүртэл цэцэрлэг байна. 200-д хувийнх нь 200-аас сая хүртэл байгаа мó да сарын. А улсынх нь үнгүй. Гэхдээ тэр чи олдохгүй штэ суглаагаар сугалдаг тий. Тэгээд асрагч авна гэхээр 500 мянган асрагч баг олддггүй байх би одоо таньд хүмүүсийн харж байхад аа тэгээд Индонези засрагч гэхэр чинь 350-аас 500 доллар гэхэр чинь бүр үнэтэй олоо авчиж чинь тэгэхэр хүүхэд өсгөх бол асар үнэтэй манай монголчуудын яг сэтгэлгээ нэг хүүхэд хүнсээ аваад иртгэл гэх юм тэгээд нэг бодлын тийм багталтаа хүн амаа өсөх гэсэн гэхдээ бодит байдал маш аюултай шүү дээ тийм янз янзын сортол ухаалаг интерес илүү амьдрал дээр тэр бодит байдал тэр хүүхэд ихэнх хевлээд олцсон цагаас ахвал маш их мөнгө хариуцлага хоёр тийм ээж амар амгалан байх ёстой гэхээр бага ажиллах хэрэгтэй сайн хооллох хэрэгтэй гэхээр манад хоол бол Арабын нэгдсэн улсын Эмиратын дэлгүүртэй адилхан үнэтэй шүү дээ сайн хүнс тийм сайн хүнс маш үнэтэй тэгээд тэрийг идчихэж хүүхдэд тийжээ тэгэхээр хүүхдэд л төлөвлөлт бусдын нь бол хүн болгоо өөрөө л мэдж байгаа өөрсдөө л гэр бүлийн хувь тавилангаар авах явна бусад бүх юмыг өөрсдөө л төлөвлөдөх байх за сүүлийн асуулт Сүүлийн асуулт нэр би юу гэж танаас асуумаар байна вэ гэхээр өнөөдөр байгаа шүүдрэгч эргээд 18 настай 20 настай шүүдрэгчдэр очих юм бол та юу гэж тэр хүнд зөвлөх вэ? За тэрэн дээрээ хичээгээрэй гэж хэлэх үү юу гэж хэлэх вэ? Яа ёстой нэр амьдрал зааварттайгаа ирдгүү гэж яг үнэн шүү тий. Тий. Тэг юм бол одоо яах юм бол доо. Гэтэ өнгөрснөөс одоо нөгөө дүгнэх нь зөв боловч бас нэг хит их харамсах хит буцаад залуу болох юмсан гэдэг бодлын би эсрэг хүн штт. Ягаад тэгэхээр өнөөдөр их амжилтгүй байгаа хүн тэгж бодд тем шиг санагдаад байдгийг надад. За тэгээ хүн болгон битээ өөр дөрөө наагаал уурлаад агараа. Зүгээр яг би өөрийгөө л хэлж байгаа ш. Тэгээд би найзуудтайгаа нэг 2-3 татны найзтайгаа ярьж байгаа. 20 нас одоо яг энэ арай өөр ярилцлал да. Гэхдээ нөгөө 20 насндаа оч гэвэл чи очих уу гэсэн чинь бүгдээр очихгүй гэсэн. Аюу амир хэцүү. Тэмээний 20 нас чинь тий. Би өнөөдрийнхээ байгаа энэ шүдэрцгийн амьдралтаа хайртай би энийг өөрөө
улаангаар хараа нүгштэй ганд басгсан болохоор би айгуу сэтгэл хангалуун байдаг аахгүй юу. Би тэр 20 наснаас амар айдаг. Тэгсэн чинь одоо би нэг удаа тэгээд өчтсөн чинь би зүгээр л нөгөө өнөөдөр амьдралтаа сэтгэл хангалуун байгааг л илэрхийлж байгаа юм штэ. Тэгээд дээрэс нь ингээл залуу байхгүй нүүр мөр хөрчлээгүй ч гэж бас боддгоо. Ягаад тэгэхээр 20 нас гэхээс илүү өнөөдрийнхөө насанд би нэг тэгж готрох юм алга. Тэгсэн чинь ингээ 20 та өмнө яах юм гэдэг хүмүүс нэг өмбөө юм бичижсэн. Зүгээр зөвлөн гэвэл ингээд уулзч болдог бол одоо би тийм эрт бити хүнтэй суу бити одоо хүүхэд гаргал гэж хэлэхсэн. Хамгийн том зөв. Тийм, хамгийн том зөвлөгөө яг саяныхаа л хэлэхсэн. Тэр бол тиймч сайхан, тиймч амар юм биш. Нэгэнт л одоо амьдрал заавартаага эрдэхгүй гэдгээр л би одоо өнөөдөр тэр амьдрал маань тэгээ явцсандаа л тэгж байгаа болохоос биш. Иргэд яг тэр охин дээр очих юм бол би шууд хичээл намаа хий. Тэгэд бүр санхүүгийн эрх чөлөөнд хүрэл гэж хэлнэ. Одоо би охтодтай яг тэгж хэлдэг байхгүй юу. Тэгээ манай том охин одоо 28 та боловч ерөөсө хүүхэд мөхт байхгүй. Тэгээ тэр өөрөө шийдэн дээр эзэж амьдралд нь оролцдог. Дараачийн хоёр охинд ч гэсэн миний хамгийн их хэлдэг юм хизээч хүний хитвчнээс юу ч битээ ав гэж хэлдэг. Тийм болохоор эмэгтэй хүний хамгийн чухал юм бол санхүүгийн эрх чөлөө. За тэгээд хүмүүс санаа нийлэхгүй бол та нарын одоо асуудлаа би бол хизээч энэс ухрахгүй энэ үзэл бодлоос ухрахгүй хизээч хүний хитвч рүү бүү өнгө хитвч чинь чамд хамгийн үнэн ч зүйл. А одоо тэгээд гэр бүлийн мөлий өгөөсгөлээ гэж битэн хэлэрэ яад гэвэл үнэхээр хинээс ч гоохгүй байна гэдэг чинь эмэгтэй хүн өөрөө их өрөвдмөр эмзэг тийм ямар ч нийгэмд эмэгтэй хүнд маш хэцүү дайнд тулалтан болоход ч гэсэн хамгийн их хилмигдэж чохирдаг нэмэгтэйчүүд маш их хүчрхийл амсдаг. Одоо ингээд германд гэхэд ч эзлэгдээд орсод эзлэгдсэн бүх хот тасганы эмэгтэйчүүд нь хүчрхийлүүлсэн. Тэгээд мөнгөтэй хүмүүс нь цогтаад явцсан. Тэгээд германы ута битэ гэдэг нэг эмэгтэй байдгийн. Одоо нөгөө секс шоп эзэн тэр бомтон тэр эмэгтэй нисэж сурсныхаа ачаар германы эзлэгдсэн хотоос баруун германы бүс рүү цогтож нөгөө байлдааны онгоцор гараад тэгээд аймаа аврагдсан дараа нь айгүй том саятан болсон гэдгийг тэр бомтон. Тэгээд тэр эмэгтэй бол эрэгтэй хүний хийж чаддаг эмийг сурсанараа аймаа аварсан. Тэгэхээр одоо ингээд октод эмзэг дараа мараа тэгэл нөхрөн цэцгэлүүлдэг гэдэг энэ бүх тэнийг ярина. Би дургу яг тэр уутэ битэ шиг хүчрэхэг ахс тахгүй эмэгтэй юм. Тэр өөрөө мөнгөө олж чаддаг байх. Тэр онцоор нис чаддаг байсан биз дээ. Аав ээж нь уурлаад охин хөтэжэж гээд аав ээжээсээ зурж байгаа нисгийн курсыг даа эхлэхээс өмнө төгссөн байсан гэдэг байхгүй. Тэгэл яг үнэндээ ингээл өөмийн бослого болол хүн плед аваад явч чаддаг байжэж мөнгө нь л авч байгаа зүгтээ. Бодтой адил шүү дээ. Энийг юугаар үгүйсгэх юм? Таасаа харч ир хүний хүндэл гэж яхаас илүү тэр би даасан эмгтэй гэдэг чинь нөхрөө хүндлэн шүү дээ угаасаа. Өөрөө би даасан хийх ажилдаа өөрөө мөнгө олж чаддаг хүн нөхрөөгөө чи мөнгө олсонгүй эсвэл чи хаана явж яана гэд ургнаад байхгүй хийх ажилдаа хүн шүү дээ. Тэгэхэр би өгтүүдийг тийм л байгаасаа гэж боддог. Тэгэд саяхан би нэг санаагийн подкаст гэдэг нэг санаа гэдэг охины нам уншигчдын подкаст гэдэг охины юм яриан тосоор орсон. Тэгэд санаа нэлээд тийм тэрслүүд дэвшилтэт үзэлтэй охин байдаг байхгүй юу? Би урд нь ингээд фэйсбүүкэн бичсэн юм хардаг. Тэгэд надад тэгчихсэн шүүдрийн хчээ хүмүүс феминист хүнээс айгаадах юм. Харин ч феминист эхнэр нөхөртэй айгүй амар юм шиг гэж хэлсэн. Уул нь тийм байхгүй юу? Тэг хүн мэдэхгүй болохоор айгаад байгаа юм. Ямар ч айх юм байхгүй. Яг тэгэхэр би даасан юм ихтэй нөхрийнхөө би даасан байдлыг хамгийн түрүү хүлэн зөвшөөрч чаддаг. Хүндэлдэг. Тийм хүндэлдэг. Тэгэл энэ бүхнийг ойлгоход монголчууд жоохон цаг хугацаа хэрэгтэй байх шиг байна л да. Тэгэл өөртөө эмэгтэй хүнийг нэлцгээ олгоод өөртөө эмэгтэй хүнийг одоо тийм нэг эр хүнийг шүтэх үзэлтэй болгочихвол эргүүлэл ирчүүдэй голлоо. Тийм үзэлтэй юм чинь тэр эр хүнээс их мөнгө шаарддаг шин. Тийм биз дээ. Гэх мэтэр ийм зөрчилтэй юмнууд нийгэмд байгаад байна. Тэгээ энэ болгон дээр эргүүлэл нөгөө хүүхдүүдэд л зөв мөжөл гэж хэлэх хэрэгтэй байгаа юм л да. Тэр охтуудыг бас нэх төрхий нэлцгээ гүнж мүнж гэхээсээ илүү өөрөө хүчтэй. Тийм учраас би хүчрхэг эмэгтэй тухай зохиол хөвчдөг. Хатал цагаан гүнжгэл одоо юм. Хүүхдийн хөлбэрийн хүртэл ингээл өөрө зураачт мөнгө төлөл гаргасан том үний томчууд нь уншдаг ном нь байна. Энэ чинь баруун Европ Принцесс Кутулун гэдэг их алдартай шүү дээ. Турандот дуур бүчээнийгээ тэр агу маэстро
дөрвөгцэн гэхэр чин Азийн одоо энэ түүхэн дотроос тодорсон юм ихтэй байхгүй. Тэгээд 13 хүүтэй хайтухан охинтойгоо хамт байлдаа явж байгаа гэсэн гэхэр ямар мундаг охин байсан байх нь тий. Тийм тэгээд ану хатан ч гэсэн тий эр нөхрөө хамгаалсан. Тэгээд тийм хүчтэй юм ихтэй мана. Түүхэндээсэн биш. Түүхэнд энэ одоо юм зохиомл юм биш шүү дээ. Түүхэнд тийм мундаг мундаг хүчрэхийг эмгэгтэйчүүд байж ий. Тийм. Тэгэхэр ч өнөөдрийн эмгэгтэй энэ нөхрөөөө тижэл гин чи тижэж чадхал юм бол хоёр дахь ихнэр аав гэдэг ингээд ахча. Тэр гүнжнэрийн удам мөн үү? Тэ бас хэцүү шүү дээ. Бас ийм гүнжиг төрүүлсэн аав гэхэр чин октоо тэр ямар гоё. Үгүй ямар гоё мундаг гоё хүмүүжүүлээвэ тий. Тийм тэгэхэд хайдо хаан ч охиндоо нөгөө хайртай хүнтэйгээ ураглах эрхийн нөгөө цаасан дээр бичээд сойрхлын нүгжсэн юм штеп. Тэр нь дэлхийн түүхэнд баг байхгүй хаа. Бүгд ингээл октоудаа хөвгүүдэ дураараа ингээл сулгчдаг гэсэн ш дуртай. Нөгөө ер нь 20 дугаар зооны хүртэл нөгөө гэрлэлт эрхчлөөг үйсэн байхгүй юу. Тэгээд манай түүхэнд ухахаар сонир сони юм уулна бас байдгийн. Тэгээд тэр дандаг долоо матан ч гэсэн асрыг ухаантай хүн байсан. Тэгээд богд хаан ч их нэрээ ямар ихтэй дэлдэг байсан юм. Дандаг болом хатан чи өөр юм гэсэн шавын хошуутай. 20 тэгээд 28 мянган малтай шүү дээ. Ерөөсө богдынхоос тусдаа эдийн засгтай. Тий. Одоо манайхэр бол одоо өөр юм гэсэн эд хөрөнгөтэй төрөв. Тэр нөхөр нь одоо богд хаан чи өөрөө ямар тийм мундаг хүн байсан юм. Тэгээд их нэртэй эрдэнцэд ноён гэдэг цолыг хөдөлтөж авч өгч гэсэн юм. Тэгээд эрэгтэй хүний цолтой учраас хурдан мориорлт болдог. Тэр эмэгтэй 20 дугаар зооны Монголын нийгэмд байсан шүү дээ. 28 мянган малтай. Тэгээд тэн дахао гэд хаттын хөрөнгө оруулалтын пүүс боёо. Одоогийнхаар одоо нөгөө санхүү зээлийн компани ахгүй юу? Тэрний 33% эзэмшдэг гэсэн. Одоо ч гэсэн тэм эмэгтэй маш цөөхөн шүү дээ. Нөгөө чи намайг тижээ гэд сожтал тэр үед хувьцаа эзэмшигч эмэгтэй байсан байхгүй юу? 20 дугаар зоонд. Тийм л байсан. Тэгээд бид уламжлалаа уншаад бас зөвийг л авах хэвээр. Тэрнээс биш. Ингээл нөхөр нь хаймартаа суугаад ихнэр нь өдөр шингүү ажил хийгээл. Тэгэл ууран даа төгсдөг ярилдэж ш. Тэгэхээр зөвөр л ажиллаа хувааж хийгээл би энэ ойлгол. Тэгэл нөгөө эмэгтэй хүн чинь нөгөө байнгын нөгөө гормоны өөрчлөлтөнд амьдэрдэг. Тэрийг эрэгтэй эмэгтэйгөө ойлгох хэвээр. Өөр эмэгтэй гэж нөгөө эмэгтэйгөө ойлгохгүй тэгэд алан ааштай хүүхэн шиг гэдэг байгаа байхгүй юу? Тэр чинь нөгөө байглаас эмэгтэй хүнийг тэгээд заяатсан. Жирэмсэн болох төрөх төрсний дараах үргэлж нөгөө гормоны давлгаан донд амьдэрдэг байхгүй юу? Тэр нь өөрөөс нь шалтгаалгүйгээр яг ихэнх одоо тэр баруун маруунд байгаа ч юм уу зарим боловсралтай эмэгтэй тэрийг удирдах чаддаг л байхгүй юу? А түүнээс биш тэрнээсээ болж бас жоохон хуйсганых ааш маш байдаг. Тэр нь ингээд одоо чи ч гэсэн нөхөр хүн шүү дээ. Тэр нь бас айгүй ойлгох хэвээр нөгөө эрэгтэйчүүдийн биеийн бүтцийг одоо шал өөрөөр бүтээсэн байхгүй нэг ямар ч гормоны хувиралд орохгүй харин 50-аас хойших наснд эрэгтэй хүний цэвэршилтээс олж бас муухан ашта болдог гэсэн нэг эр гормон цөөрөд тэгэхэр нөгөө нэг өглөө өгнөд өгдөг шүү дээ. Тэгэхэр бид хүний биологи анатомиг хүртэл судалж ээж бусдыг үнэлж дүгнэх амьдрал хэрэгтэй. Өөрийгөө олох. Тийм өөрийгөө олох, бусдыг ойлгож хайрлахад тэрнээс зүгээр айл ингэх хэвээр эр хүн юм байр таах хэвээр 50 дэдтэй өглөөд энэ хүүхэн шиг биш. Тэр хүн чинь зүгээр л зам ясаар хөдөлж байгаа бүх хэрэгтэй юм болдог. Бас бүх хүүхэн тийм биш. Тэр гормоны өөрчлөлтөндөө нөлөөнд нь ордгүй юм ихтэй мянга томор байна. Манай найзууд бол ерөөсөө олон зан гаргадаггүй шүү дээ эмгтэй. Тэгэд ерөөсөө би өөнийхөө хувцсыг заримдаа анзаардггүй. Тэгсэн чинь бүх эмгтэй хувцс хунар хардаг, амар шалчганаар. Би бол шалчганаар биш, маш олон эмгтэй харж байсан. Жишээлбэл одоо энэ их хурлын гişүн гарамжуу. Гарамжуу гişүний хүмүүс нуулах юм. Би ану хатан хийх гэж хахад бүр арманы нь уншичих. Их ч нонгцсон дуушаад хамгийн сүүлийн тэр нэг хонгор үсэн элсэн дээр ингэж бутарч аачаад гээд их ч нонгцсон дотор ойлаа. Тэр чи одоо энэ нөгөө цанжин болтгийн тэнд байгаа элс мөн бидтэй шүүдрэх юм мөн гэсэн чи ямар сайхан юм бидсэн юм бэ шүүдрэх. Дараа нь кино их болсон. Гişүү ариун бас л яг хэлсэндээ үрдэг их ч байсан. Тэгээд гарамжаа чи энэ хүнд туслаач надад хөөгч чи энэ газар шорооны төлөө тэмцсэн хүмүүс кино ээж гэсэн чи. За би эсвэл газар шороноос олсон мөнгөнөөс тослохгүй бол болохгүй нэ шүүдрэх гэж хэлсэн. Дараа нь цүнх дөрөн мөнгө надад өгсөн тэр хүн нэг ч шалчганаагүй яг хэлсэндээ хүрсэн. Тийм юм ихтэй маш их байдаг. Дараа нэр дэвшлээ. Надад мөнгө өгсөн гэхэл хөө чи над руу ирж намайг сурталчил хизээч тэгээгүй. Бүр мөнгө өгтөл чи энэ киногоо сайн хий. Чамаас надад өөр юу ч хэрэггүй гэж хэлсэн. Тэгэл гişүүн болцсон хойно тааралцсан чинь
Үй та тэгээд нэр төвшөгтэй надад хэлэхгүй байсан би одоо таныг дэмжиж гэсэн чинь яах юм бэ? Чи надад өргөө штэ чи киного хийцэн тэгэл болоо гэчихэл явцсан. Би зүгээр энэнийхэн төлөө тэр хүнийг хүндэлдэг ийм хүмүүс байдаг л юм байлээ. Гэтэл эргэтэй мөртлөө 5 цаас өгчөөл баян хаяа чи намайг ин чи намайг тэгж сортолчлаадах гэдэг хүн зөндөө байна. Тэгэхээр энэ хүний л чанар болохоос эргэтэй эмхтэй хүний чанар ерөөсө огтосоо биш. Тэгэхээр хүнийг хүүсээр нь ингэж эргэтэй чууд одоо эргэтэй чууд аригч Монголын бүх эргэтэй чууд аригч Монголын эргэтэй чууд бүдүүлэг энэ үг өөрөө муухай. Тэгээд эмхтэй чууд шалжганоор Монгол хүүхнүүд ийм биш. Монгол маш сайхан эмхтэй чууд байна. Бас манай эргэтэй чууд тэр ихнэрээ чин сэтгэлээсээ дэмждэг. Бас энэ төлөвшөөгөө соёлын ч одоо сайн тал юм уу? Би одоо ингэж гэр бүл болсон юм чинь чийшээ тийшээ явж болохгүй гэхгүй сургуульд явхад нүүр хүүхдээ хараад үлддэг тэр сайн залуучуудыг хаашаа ийх юм бэ? Бүр хаач байхгүй. Тэгээд төрөө ажил хийж байгаа ихнэр ямар ч гэр бүлд нэмэргүй. Тэ бүр нэмж нөхрөөсөө мөнгө аваад ганглаал нэг гой төшмөл хүн яваал гэдэг. Тийм хүн зөндөө нөхөр нь ямар сайхан хайрлагдгийн дуртай юм ин. Хамгийн сүлд тэр бүжигчин гавьяат их гэрлийн нөхөр нь их нэртэ зориулаад 300 үний судалтай театр барьад өгсөн ба шьд. Би бүр нэрийг мэдэхгүй байгаа даа. Тэр их гэрлийн нөхөрт алах таш. Ямар сайн залуу вэ тий. Энэ залуучууд Монголд дүүрэн байна. За тэгэхэд манай нөхөр ч гэсэн миний анч миний кино минь бүхэл юмд тосолж хамтдаа продюсерлдэг. Болт ерөнхий продюсер болт байг гэл тэр Ануутан киноны продюсер ажлыг хийсэн. Тэгэл ийм ганц би биш манай нөхрүүд бол бүгд маш сайн нөхрүүд зөндөө байна. Тэгэхээр бүх нөхрүүд мө зарим гадаад нөхрөөс илүү шүү. Тэгж их нэртэ театр байрж өгдөг бүжигчин одоо их нэртэ гадаад нөхөр Монгол их нэртэ байхгүй. Нөхрөө дагалт тэнд нь очил эзэгтэй л болдог штэ. Би одоо шолоохон л хэлчихье. Тэгэхээр зөвхөн гадаад нөхөртөөс очихаар сайхан ч юм биш. Бас гадаад хүнтэйс сосон хүн мөн юм биш. Тэр хүн өөрийн хайрлсан хүнтэй л сос. Тэгэхээр одоо тэр цусаа цэвэр байлга майлга гэж ойлголтооч бас байл. Зүгээр л 3 сая 300 400 мянган хүн тос бүр өөр хувь тавилантай байхгүй юу? Тэгэхээр тэр гадаад нөхөртэй эмэгтэйчүүд ч гэсэн жаргаж л яваа бол би баярлагдав. Аа гадаад их нэртэй ирчүүд ч байна. Тэгэхээр зүгээр л хүлээж авъя. Зүгээр алстаа Монгол эн үндэстэн бай гэвэл эрен чи эмэн чи уул нь аль болохоор бас Монголтойгоо сууж ямар байна. Би тэр эмэгтэй ч өдрөө чигтэгт маш дурггүй. Харин ч гадаад нөхөртэй ижиж үр хүүхдтэй Монгол хэл заагаад монголоор нь өсөж байгаа эмэгтэй нь гадаад их нэртэй ирчүүдээсээ илүү. Эмэгтэй үн чинь соёлоо тээж авч явдаг. Аа. Тийм байлээ. Тэгээд одоо бас гадаад байгаа Монгол гэр бүлүүдийг үр хүүхдтэй монгол хэлээ сургаач гэж л би уриалээ. Монгол цохолч юм. Том проблем болоо. Гэтэл ч бүр гадаад нөхөртэй хүн хүүхдтэй хэлээ заагаад холимог гэр бүлд байгаад хахад хоёулаа монгол гэж хүүхд нь нэг ч монгол үггүй айлууд. Энэ ч л эмгэнэл. Энэ л эмгэнэл ахгүй юу? Асар том эмгэнэл. Тэгэхэд Монголд байгаа нөгөө юу штэ? Мелани гэдэг эмгэнэлтэй. Тийм. Монгол нөхөртэй Америк Мелани өөрөө ямар сайн монгол хэлтэй крилэр баг алдаагүй бичдэг. Хүүхдүүдтэй монгол хэл заадаг. Миний хотлон гүнж номыг Мелани аваад хүүхдүүдэд уншуулсан. Тэгэхээр монгол эмэгтэй монгол нөхөртэй үжиж хүүхд нь огт монгол хэлгүй хүмүүс л ичих хэрэгтэй. Тэгээд тэрнээс бусдаар энэ цусны ариун цэврийг яриад явах вэ? Зүгээр соёлоо л авч явах хэрэгтэй. Гадаад нөхөртэй ч их нэртэй ч хүүхдтэй монгол нэр өгөөл монгол хэлээ заагаад сэтгэл зүрх нь монгол байх юм бол хамгийн чухал. Yern bol soyliig tsus bish te khumusi khil sitgel hoirl avch avtiin bel. Za za. Za tege duuskhii da tege önödriin podcast-aas bas sonsson khumus ta avkhin bas nilee ikh zuulig oilgoj negiig bodoj hoiriig tungaasan ta gej bodoj baina. Tegees ilgej bodoj baina. Taalagdaag uu mini yara taalagdaag bolol tege. Gugu zaavl khun bolgon taalagdaag. Alguu shtee tege. Golon bi önödr tani tani khund taalagduulakh gej bi podcast ikh. Golon tani үзэл бодлыг өнөөдөр нь хийж байгаа уран бүтээл яагаад энэ хүн ийм юм хийгээд ингэж ойлгох гэж зориод байна гэдгийг л мэдэх гэж өнөөдөр подкаст хийсэн. Тэр нэгээр ч мэдээ тавлаа. Тэгээ таны маш том ажил, маш том хөрөнгө оруулалтыг залуучуудаа ингэж хийгээд байгаа. Одоо тэр залуучуудын өмнөөс баярлалаа гэдгийг хэлээд шүүндрийн их чинь бичсэн номнуудыг уншаад хүчрхэг эмгхтэй болоорой. Энэ мундаг мундаг өсөд бидний хойч өнгөрсөн үед байсан шүү. Тэгээ одооных шиг ингээ тий ингээд ингээ нөхрөөрөө тижээлтэй нөхрөөсөө юм хүсээд ийм байгаа чинь тэгээд буцаагаад ирчүүд муухай гэх хамтдаа л амьдралаа босгоно шүү дээ. Тэгээд миний номонд таан эмгтэчүүд биш эргэтэчүүд гарч байгаа. Тэр хуулийн октргоо задс гэдэг номны чинь хоёр шугамар явдаг.
Нэг шугам нь яг богдхааны амьдрал гарт. Тэгээд тэр төвд хүн миний төрөний хэлснээр цос биш сэтгэл зүрэх чухал гэдэг нь цэвэр төвд хүн байж Монголын тусгаар тогтнолын төлөө тэмцэгч шүү дээ тэр хүн чинь. Тэгээд 8 богдын 2 нь Монгол байсан. 6 нь төвд. Тэгээд сүүлчийн одоо энэ 8 дахь богдхан нэг ч удаа Манжин хаанд очиж яслаагүй. Нэг ч удаа Бээжинд очиагүй шүү дээ. Тэгээд төрөөжийн хугацаанд. Тийм. Байнга очиж тэр нөгөө цэши хатны ой Бадруул төр хаан ширээн заларсан ой бүгдд нь очих хэвээр байдаг. Төрөөжийн бүх богдууд очдог байсан. Манай анх дугаар богд бол бүр Бээжинд насварсан шүү дээ. Гэтэл энэ богд үргэлж өрийг өвчтэй гэж хэлдэг. Монголоос огт явдггүй. Дөрөв настадаа Монгол ирэл Монгол хүн болж өсч хүмүүцсэн. Тэгээд тэр Монгол эмэгтэйг хайрлсан. Тэрэн тэр дондог дулан матна. Тэгээд тэр саяны эмэгнэлт 1919 он Монголын одоо дээд хурлын гишүүд тусгаар тогтнолоос татгалзах бичигт гарын үсэг зурхад богд хаан зураг. Энэ л тэр хүний хэн байсныг илэрхийлж байгаа. Тэгэхээр л бид өнөөдөр цус яриад сууж явах хүртэл маш хоцрогдсон байгаа байхгүй юу? Монголыг гих сэтгэл зүрэхтэй гадаад хүнч маш их байдаг. Жишээлбэлгүй мөлий юу? Цус ярих бол цус ярих авгийн асуудал. Одоо Меланигийн хүүхдүүд бол тал нь Америк, тал нь Монгол. Монгол хүүхдүүд. Тэгээд цэвэр төвд хүн Монголын эрхчлөлөө тусгаар тогтнолын төлөө сүлжээ амьсгал хүртэл амьдарч болсон болохоор өнөөдөр 21-р зуунд бид тэр гадаад их нэртэй энэ гадаад нөхөртэй энэний хүүхэд ирлээц гэж ойрлох бол үгүй энэ яриа өөр амир утгагүй маш бүдүүлэг. Тэгээд тэр цэвэр хүүхд цосны хүүхдүүдээ Монгол хилтэй болгооч. Тэр цэвэр цосны гэдэг байгаа бол тийм ийм л. За тэгэл хоёлаа ярих тусахчих тийм баярлалаа ийм гоё подкаст дээр үрсэнд. За баярлалаа. Дараагийн подкастаар уулзъя.